ер нь нийслэлийн ард иргэд нийслэлийн төвөнд төсөлжийн төв өдөрт нь 1000 дуудлагад үйлчилж, нэг автомашин гэдэг нь нэг баг энд сүгдэгчтэйгээр явагдан, нэг баг эмчүүд одоо ачаалттай үед 36 хүртэл дуудлага үйлчилж, дунджаар 24 цагт 26-аас 28 дуудлага үйлчилдэг. Тэгэхээр өнөөдөр бас бидний энэ ачааллыг хөнгөвчлөөд 3 одоо Ford маркийн тоноглогдсон автомашин өгч байгаа нь бол одоо бас манай ажил болон нийслэлийн ард иргэд ялангуяа энэ том төсөлчийг одоо сезон эхэлж байгаа үед тийм ээ гардаг энэ үед бол одоо туулах чадвар сайтай ийм машин ирж байгаа нь одоо нийслэлийн иргэдэд одоо үзүүл хэмжээ ямар нэгэн тусам дэмжтэй өгөх хамгийн гол нь чанартай өрөх дээр нь хурдан шуурхай үйлчлэхэд бол томоохон одоо дэмжлэг болж байна. Яг л юм шиг байна. За бид нар бүгдээр маш сайн мэд. Ажил амьдралд асуудал аюул тулгуур хамгийн түрүүн дэмлэг цагт онцгой байдал гэсэн 3 одоо байгууллагатай хамтдаг. Тэр ер нь бол цаашдаа бид энэ хотын иргэдийн эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх асуудал дээр онцгой одоо анхаарч ажиллах ёстой. Тэр хүрээнд 2020 оны үйл ажиллагааны чиглэлээ хотын иргэдийн эрүүл мэнд за одоо сурч боловсрох орчин нөхцөлийг сайжруулах за тэр хүрээнд бол бас одоо хамгийн түрүүн энэ эмнэлгийн түргэн тусламжийн парк шинжилтийн 50-60% тө хийе гэж. Хийхдээ бол бас олон улсын стандарт шаардлагад хангасан орчин үеийн бас одоо тоноглолттой бүрэн одоо тоноглолттой ийм автомашинуудаар хангая. Багтаан сайтай. Энийн хажуугаар бас одоо цагдаа онцгойгийнхоо байгууллагуудын автомашины шинжил парк шинжилтийг хийе гэж. Тэгвэл цагдаагийн байгууллагыг мөн ялгаагүй одоо туулах чадвар сайт. Энэ автомашинаар парк шинжилтийг 20 хоног хийе гэж байгаа. Хог хаягдлын автомашинуудаа бас одоо шинжилтийг гэж. 17 дахь жилдээ ажиллаж байгаа. За манайх бол өмнө нь янз бүрийн машин явж ирсэн. Одоо сүүлийн үед бол яг хөө парк шинжилт бол сайн хийгдсэн. Stark Mark-ийн машин, Mongolian Bongo. Одоо энэ Ford-ийн одоо энэ сайхан бүрэн тоглогдсон туулах чадвар сайтай машин аа. Тэс парк шинжилт хийж явах гэдэг нь бас баяртай байгаа. Энэ гэж нэмэрээ бас одоо хүмүүсээд хүч зүйлдик бас тэр хэмжээнд одоо ихсэж тийм ээ. Одоо энэ дуудлагын тоо энэ дуудлагыг одоо шийдвэрлэх хин бас цаг хугацаа нь бас багаснаа гэж бодож байна.